Нээрээ хэдийгээр цэцэгдэх вэ? Цацагдахгүй байгаа. Тест яваад байгаа. Энэ зөв туршилтын юм байгаа шүү дээ. Цацагдахгүй байна гэж. Сайн байцгаана уу? TV Top Squad байна. За, бид дөрөв өнөөдөр Амар Squad-д оролцохоор хүрч ирсэн байна. За, тэгээд За, би Ганаа байна. Их шиг байна. Багийн ах байна. Соко байна. За, бидний урд одоо бичлэг гарч ирэх юм байна. Тэгээ энэхүү бичлэгээ үзэж байгаад бид дөрөв Реакшн хийх юм шиг байгаа маа. Реакшн хийх юм байна. Тэгээд бид нартай хамт байгаарай. TV8. TV Top гэж. За. Ногоон дээр Эхнээс нь авчих уу одоо. За. Ногоон дээр. Мэдчих. Би уншил та. Манай найз охин намайг хуурч байна. Тэр цаад талд нь хуурч. Тэр бол би Далайн эрэг дээр тэр эрэгтэйтэй сууж байна. Ямар үүд юм бэ? Хэзээдээ ч ингэ биччихтэй. Ээж нь Хуурж байхад очиод алаач. Би түүнээс 6 сарын хугацаанд хол байсан. Йоо, ямар хэцүү юм бэ те. Гэхдээ цаад талд нь сууж идэв. Гэхдээ Би уул нь одоо гэрлэх санал тавих гэж байсан боловч Ээ, гэрлэх гээд очисон чинь юу ч гэсэн харъя л да. Би түүнтэй гэр бүл зохионо гэж төсөөлж байсан. Тэгсэн чинь яасан байх вэ? Дэмий юм байна. Наад хүн чинь. Юу ч тийм ажилласан юм тэр Тийм байгаа. Гэхдээ цаашдаа үгүй. За, ингээд яах вэ? Яах? Би түүнийг дэмжинэ. Гоё бас мужиг залуу шүү дээ. Яг энэ хүчит ямар байгаа вэ? Бэ. No, I just had a, we're just friends. I just had a really tough time at Гэхдээ бас зүгээр юм яриа сууж байсан юм шүү. Үгүй сая тэгэхээр худлаа яриад шүү. Найзууд нь хэлсэн байлгүй дээ. I didn't really want to get into it. Наа чи минт дөөр хүнтэй явж байна гэ. Зүүд зүүд явж байна. Yo, where you going, bro? Яаш. Оо, нөгөөх нь явцсан араа. Зодолдож модолдохгүй юм. Энэ зүгээр гадаад Монгол байсан бол яг л Өө, амар Монгол шүү дээ. Why are you guys here? Look at him. We're here for support. Тэр бүр Юу ч бол Шийдсэн гарч. Хүрээ. Одоо усаар уйтгай цусаар үлээж өнгөрсөн цаг. Йоо, ямар өрөвдөлтэй юм бэ гэж. Take this home and read it. Take this home and read it. She's take it home. She's a seven. Яа, нөгөө бичигнүүдийг нүж дээ. Тийм ээ. Йой. Энэ гэхдээ угаасаа баригдчих юм шүү дээ. Юу юм бэ? Би Тийм ээ. Юу юм бэ? Юу юм бэ гэж. Дуусчдаг нэ. Ээ. Уурмаар санагдчихлаа. Яг ингэвэл одоо яах вэ? Чи тэгвэл яах юм байна? Хуурч байсан гэдгээ нь юугаар батлах юм? Зүгээр ингээд Найзууд нь хэлсэн юм шүү. үү? Уул нь зүгээр л сууж штэ. Харин тийм. Гэхдээ энэ хүүхэн чи өөрөө уйлж муйлаад ш. Наад чи угаасаа л хүүхнүүд угаасаа юм хөлөө авна. Угаасаа юм. Монголд бол арай өөр ситуац юм шүү дээ. Хэзээ ч ингээд цаас мас дээр бичээд очоод амар яа Би наас ингээд цаасан дээр юм бичиж зогсож байгаа. Амар амар. Ингээд ах юм. Үгүй. Аа, тийм, энийг үзчихсэн юм байна. Юм бэ? Аа, Амар өндөр. Гэрлэх ингэж яаж байгаа юм уу? Супер. Үгүй энэ би өндрөөс их айдаг хүн л дээ. Тийм дээ. Энэ наад чинь зүгээр сүрдүүл яваад гэдэг юм шүү маар өндөр. Чам хэрвээ үгүй хөл идэг таслаа. Юу юм бэ? Гэхдээ юу юм олсон юм уу? Нэг юм юу хэрээл тавьчихсан юм. Гэхдээ энэ ямар амар их Өрөмч хөдөлмөр вэ энэ? Хой хой далжхан жиж унаа. Гэрлээд ёо. Та хоёр өндөр өндрөөс айдаг лөө? Айдаг шүү дээ. Ямар юм бэ те? Тэгээ ингээд одоо нэг нөхөр болох хүн чинь ингэвэл яах вэ? Дажгүй залуу байвал тэгэл шүү дээ. Сүрээ буугаа авчиж байгаа юм шүү. Ямар гоё юм бэ те? Ямар зовчихсон юм бэ? Болий. Хүй. Йоо. Эхнэр хийчихтэй юм шиг. Юу нөгөө нэг юу гэдэг билээ, гэрчүүд нь ингээд байгаа юм шүү. Өө энэ тэгэхдээ бүр аймар юм байна өө. Бас сонин тийм юу байна те? Над чи өндөр мөндрөөс айдаг хүн юу? Шийдсэн тэгээ. Хормын уцтайгаа. Чи нөгөө тэгэл идэв. Шиг жижиг алгалж жижиг. Яа. Жоохон өргөчлээ. Гоё штэ. Юу гэрцэн бэ? Юу юм бэ? Мэдэхгүй. Тэр нөгөө юуг нь тоглуулаад байна штэ нөгөө гэрлийн нөгөө Өндрөөс зузаагаад байгаа юм уу? Энэ нөгөө юу гэдэг билээ? Улаан гэрэл, ногоон гэрэл хоёрын Гэрлийн нөгөө юуг тоглуулдаг хүмүүс чинь юу гэдэг билээ? Тон мистер чинь бол хөгжим тоглуулдаг. Биш ээ, энийг мэдэхгүй light mister юм шүү. Тэр зүгээр энэ амин тийм юм байх. Хүмүүс яаж тэгээ салаад ирэх байгаа шүү дээ. Нөгөө хөгжмийн Энэ тэгээ шатчих. Ингээд Маш. Одоо энэ яг нөгөө нэг энэ дахиад явж байгаа. Тийм. Нөгөө хөлжсэн юм шүү. Одоо тог мог юу яатсан байгаа шүү дээ. Нөгөө тэгэлж мэгэлцэн байгаа шүү дээ. Одоо нэг ийм хүн нөхдүүд бол мэр сэр байгалах те. Тийм шүү дээ. Жинхэнэ наадж байгаа тогоор. Тэр үнэн юм худлаа юм тэр нохойныхоо үүрт. Тийм зал. Харин нэг тийм юм тэр худлаа гэлээ. Тэр одоо тийм аймар онцгүй байх те. Энэ тэгээ шатдаггүй юм уу гол нь? Энэ гар Энэ угаасаа Садас илүү Уже даже вообще шатчихсан тийм хүмүүс байгаа сте. За. Нэгт, хоёрт, гуравт, За гоё явж байна. Бичлэгнүүд гоё явж байна. Яа яа. Хайр найргүй юм бэ. За одоо энэ ч хариугаа их хүчтэй авна даа. Үтсэн юм тийм үү? Гүү хаа. Тэгээ яг нэг хийх ажил. Яа за. Чү. За. Энэ залуу Одоо л хариугаа. Энэ юм бол цөм ах. Харин тийм ээ одоо яг. Аль вэ залуу минь. За одоо зүгээр. Мэ байна да. За одоо бүр алга. Йоо ёо. Энийг очиод хийх үү? Чи намайг бүр аймар цохих те. Ээ. Залуу Гарт нь ороод ирж байгаа юм шүү. Яа. Энэ яасан? Өөрөө бараг. Өөрчлөө. Уйлсан уу? Ее. За дуус. Ямар Гараараа барьж байгаа. Очоод нэг ийм контент хийж үзэхэд өргөлөө хоорондоо. Яах юм бэ? Дургүй дургүй хүнтэйгээ нэг юм шиг. Дургүй дургүй хүнтэйгээ. Чи хэнтэй. Би бүгдэнтэй л яа. Японочууд бурхнаа ингэж шүтдэг. Fuck you гэдэг шүү дээ. Голын ургаараа. Хятадууд биш. Энэ нэг юм л одоо сүсэглээ л байх шиг байна. Харин тий. Залбирч байна. Ямар өвчтэй юм бэ? Биш энэ чинь тэгээд Ази, Хятад, Япон, Япон юм биш үү? Тэгээ эдгээр чинь Хятад юм уу? Хятадууд биш үү? Шарын шашинтай биш юм уу? Оо энэ чинь хаста Янз бүрийн зөндөө байгаа. Дураараа урсгал нээж ирэх хөө. Би нэг ийм юу байна. Үгүй андаа баяа ийм. Ингээд Энэ чин сэтгэлээсээ биш үү? Залбирч чинь тий. Үгүй Одоо нөө бид нар нөгөө нэг ингэж мэнгээл суудаг шиг л юм шүү. Аа. Тэ? Гэхдээ хараа хараа. Үгүй Ингээ суудаггүй. дээр үед заяа. Одоо нөгөө нэг хүмүүс рүү чичлэх нь айгүй буруу гэдэг шүү дээ. Чичлэх нь буруу гэдэг шүү дээ. Тэгээд дээр үед болохоор ингэдэг байсан байгаа юм. Одоо нөгөө ингэж та гэж ярьдаг. Тэр нь хүндлэл үгүй маа монгол хэлний багш хэлсэн. Монгол хэлний багш хэзээ ч худлаа ярихаар хүн биш. За та одоо хүндэлж байгаа юм байна те. Намайг. Тэгээ ингэх нь харин буруу гэж ярьдаг байсан байгаа байхгүй юу? Ингэж Одоо тэгээ нөгөө Энэ шашин биш, энэ юу юм шүү энэ одоо миний бодлоор нөгөө Урсгал уу? Йог мог нэг юм биш хятадын ингээд Япон юм биш үү? Хятадуудын энэ хөгжүүд энийг болиулсан гэдэг Хятад ер үнэн үү? Тэгээд юу Нөгөө нэг хийн Хийн дасгалын аймар урт наслаад үхэхгүй байна гэдэг хятад хөгжчүүд чинь. Хэн тэгээ болиулж байгаа юм тэр. Засгийн газраас Засгаас нь. Нөгөө Бүгд бол талбай дээр гараад ингээл дасгал хийгээд бүр ингээл байгаа. Тэр нь болиулъя одоо больчихооч таад гэсэн. Одоо Тийм та онцгүй. үхэж. Урт удаан амьдарч болдгоо шээ. Hello, it's me. I'm in California Энэ нөгөө юунд л орсон юм. Карантин Карантинд орсон. Карантинд. Just a burger with cheese. Тэр юм заваа. Cheese. From Chile. Hello, can you hear me? Гэхдээ яг сайн бид нар одоо нөгөө Яг карантинд ингэсэн, ингээд бичлэг хийгээд нэг гэрт нөгөө нэг бичлэг хийж айгүй хүндрэлтэй байгаа зү одоо нөгөө барьж марих хүн байхгүй. Тэгээд нэг юм дээр ингээд тогтооноо. Тэгээ ингээд яг алаал ингээд нэг унааш. Эсвэл нөгөө хүүхдүүд мөхтүүд ороод ирж байгаа сте. Тийм. The news and finding Dory. The Dory. social distance between Яаж ил ямар гоё дуулдаг юм бэ? Энэ ийм дуулдаг скиллтэй бас нэг юм wine бичлэг хийдэг нөхөр юм лээ. Аа. Энэ бичлэгнүүдийг үзсэн бэл. Би яг нэг дуулдаг байсан бол бас дуулах гэдэг байхгүй. Тэгээ манайхан ч тэгээд угаасаа карантин биш. Ууж чадахгүй бол юм хэцүү байсан юм шүү. Тэгээ нэг PMF-тэй холбоод нэг иймэрхүү дуу барьж аваад энэ cover маяг юм хийсэн бол бүүм. Гэхдээ яг одоо нэг хүмүүсийн нэг тийм юм дуурайлж ярих те. Тийм ээ. Тийм биз. Чи ингэж зогсоо чадахгүй. Уруулын нараачтай яа заваа. Бандаа мандаа зогсож. Хөөд өрөх хөөд. Арай гэж болж авсан нэг жоохон карьер байхгүй болчихсон. Бүгд блок юм. Яа. За Лаг дуулсан юм байна уу? Гэхдээ креатив байна уу гоё шүү дээ. Бас л Хөгжилтэй л байна. Яг social платформуудыг яг өөрөө өөрсдийнхөө дүгнэж одоо аймар олон юм одоо юу хэрэглэгчүүд байгаа шүү дээ. Instagram, Facebook гэх. Нэг нэг нь барьж байгаа байлгүй. За тэгээ Instagram sexy, hot, fancy, үнэтэй чамин юу гэдэг юм те. За тэгээд захаар ярих юм бол Facebook хийгээ. Захаар ярих юм бол Instagram бол би мэдэхгүй. За Ток ток. Ток ток аппликейшн бол бас байдаггүй шүү дээ. Чи ягаа реклам хийгээд байгаа юм бэ? Яг захаар ярих юм бол одоо нөгөө ихтлгүүр хавьцаа заяа Instagram, Facebook болохоор нарантуул марантуул нэг. Тийм, тэгтээ заяа. Facebook биш үү? Ганц хоол болж байгаа муулцсан наран тул. Тэгээ бид наран тул гэдэг юм уу? Үгүй. Ингэдэг байхгүй юу? Одоо нөгөө нэг хүмүүс асуудаг байхгүй юу? Одоо над мадаас манайхнаас бүгднээс нь нөгөө та хэд энэ санаа юмнуудаа хаанаас олд юм бэ гэд. Эд нар чинь бүгдээр байж идэг байхгүй үнэгүй зах дээр. Чиний хэлээд байгаа Мангас зам дээр. Тийм, нарантул дээр гэдэг зах дээр чи ер нь байж идэг байхгүй. Тэгэл ингээл нөгөө хүмүүсийн бичиж байгаа одоо пост мост ч байдаг юм уу тэгэхгүй нэг юм янз бүрийн шеэрлээд оруулсан юмнуудаас нь бид нар одоо санаа авах юмнууд бол зөндөө байдаг. Тэгэхээр Facebook-ийг ер нь зөв зохистой ашиглаад тэрийг өөртөө ашигтайгаар эргүүлж ажиллаж чадах юм бол энэ ганцхан Facebook ч гэдэггүй энэ бүх платформуд бол бүгдээр л тийм одоо яг энэ цаг мөчид тэгээ энэс цаашлаад угаасаа л бас нэг одоо нэг тийм ажлын байр болж гарч ирж байгаа шүү дээ ер нь бол. Сокогийн талын юм бол авчлаа да. Тэгээ энийг шууд ингээд орчуул хоёулаа шууд Blackpink биш те. Дуу оруулъя гэж байгаа чинь. Монгол улсын нийслэл. За би үзсэн. Энэ нөгөө BTS. Мэдэхгүй BTS юм шиг. Одоо нөгөө Big Bang гэдэг байха болчихсон уу? Яг өвөө болсон байхаа ба. Тийм үү? Хөрөө сара чимара яа гэдээ болдог юм болчихсон уу? HOT мөвт байхгүй шүү дээ. Тэр чинь бүр одоо жинхэнэ үе байх. Тэр байхгүй. Бараг хэлээд өгчлээ шүү дээ энэ чинь. Энэ Улаанбаатарыг хэлэх гээд байгаа юм уу? Монгол улсын нийслэл юу вэ? Арай штэ. Харин бид нар одоо энэ Сөүл мөвл мэднэ үсттэй. За яах вэ тэгээд. Мэдэхгүй шүү дээ надад чинь. Улаанбаатар. Улаанбаатар. Хэл Батуу Батуур. Зөв шүү дээ. Йоо баярлаад байдаг шүү. Яг тэг бас мэдэхгүй нь аргагүй дээ. Гэхдээ энэ солонгосчууд аймар сонин. Бараг ямар хэлээр яриад байгааг ч мэддэггүй шин. Та нар ямар хэлээр Энэ одоо биднээс нэг Солонгосчууд монголоор ярьж байхад энэ Тийм. Монгол хүн байна гэж мэдэхгүй юу? Мэдэхгүй хаанаас ирсэн ингээ асууад идэх те. Өш нэг дээр үе онигоо байдаг байсан шүү дээ. Яг нэг хөөе гээд эргэж хараад барьдаг гээд. <laughs> Мэдэхгүй юу те? Immigration Immigration. Immigration Immigration лөө? Ингээд нөгөө монгол хүн чинь яг нөгөө хөөе гээд дуудахаар ингээд цочоод солонгос хүн бол тэгэхгүй. Тэгээ нөгөөдүүл нь сурчихсан нь. Тэгээ нөгөөдүүл нь солонгос immigration-үүд нь сурчихсан. Хөөе ингээд аа ингээд аймаар дууддаг байсан. Аа юу вэ? Тийм бэ? Юу вэ? Хаашаа орчих вэ? Аа энэ зүгээр нөгөө манекен юм уу? Аа ёо. Аа ёо ёо тийм Тэр билүү энэ те. тийм байна. А тийм. Ёо ёо. Би гэхдээ яг эхэлж үзчихэд энийг тэгээ энэ өөрөө наан ингэсэн байгаа байхгүй. Тэгэхээр Ингэж орохгүй би нөгөө эмэгтэйчүүд хумс хийлгэлээ мэлгэлээ. Арайч те. Арайч те. Зүгээр ингээд тамлуулж идэг Энийг сөхөж байгаад чигчдэг. 9 90 дээр ингэдэг үстэй. Ёо. Энэ завсраар нь хумсны завсраар нь Тийм шүү дээ. 991 шийтгэл яа. Ард аюуш гэдэг хүн 9 90-ийг давж гарч ирчээд юу лээ? Насныхаа залууд л давлаа даа гэж хэлэхдээ хэдтэй байсан гэсэн хэд 60. Аавдаа тааж хэлсэн гэсэн. Энэ цагдаагийн машин юм өргөч. Хоёр офицер байна. За. Oh man. Oh God. Цагдаагийн машин Цагдаагийн машин жирийн иргэн хүний юуг мөргөж байгаа юм. Ее нөгөөх нь Зугтцсан. Аа нэг болохгүй юм тээвэрлжсэн болов тэр. Дөрвөн кокаин юм. Харин тийм биш үү? That was totally my fault. Битүү ортой байгаа юм. 100% my Ее азар хэрэг илрэл энэс. Oh my God. За ингээд тушаал Oh, дэвшээ. бурхан маань гэж. Тушаал дэвшээ. Энэ мөн байна шүү дээ. Оо марихуана. Энэ бол марихуана. Тийм ээ. Цагдаа нар баярлаад байгаа юм гээд. Тийм шүү дээ даа чи. Үгүй энэ чинь аймар хэрэг. Аа тийм. Тийм. Өөр авах гэдэг юм шүү. Азгүй. Энэ тэгээд ямар азгүй юм бэ? Кармад болчлаа шүү дээ. Нөгөөх нь яаж л онгойчдөг наасан. Та одоо ямар их юм үздэг юм бэ? Аа нөгөө PlayStation-ээр ингээ эвдчихдэг үү? Зүгээр жинхэнэ. Уйлцсан уу? Тэм гана хараа юм. Тав авч өгч байгаа байхгүй юу? Тэр энэ бичлэгийг үзээд баг ингээд татах гээд байсан. Миний ингээд шүс гоёж. Тийм үстэн аж нүр дөрөв дээр. Би Монгол сэтгэлгээ байхгүй тий. Харин би өчигдөр яг энийг үзчихэд за яг найз залуудаа юу барьж ийн л та гоё сюрприз барьж. Дөрвийн байлгаж явахгүй гэж бодсон. Харин тийм ч одоо Монгол сэтгэхүйгээр бол би одоо жишээлбэл ингэмээр байх энэ дөрвөө ингээ буцаагаа сайхан хайрцаг савдаа ингээ дүү мүүдээ өгдөг юм уу? Эсвэл тавьмаар байна шүү дээ тий. Зардаг юм уу? Нэг таван цас нь бас аа юм тийм биз дээ. Авч ер нь тийш солиотой мэдрэлмтэй өгч. Танай эхнэр танд ингээд аваад өгчлээ яах вэ? Тэгвэл одоо тэгэл дүүдэл нөгөөдхөө өгнө. Брат ялах гээд шүү дээ. Чарга. Ганаа Сайн бах тий. Нэг ингээд. Ганаа сайн. Тэгээ тэр эмээнэр нь ингээд зогсож идэг юм чинь. Эмээнэр. Эмээнэр яа эмээ биш ээ биш ээ. Эхлээд эмээ юм болоо гэж харж шүү юм. Сайн юм бэ. Харин тийм. Гиннесийн номонд бичигдэх гээд байгаа юм шиг тийм надад чинь. Тийм юм биш. Тийм байна, тийм байна. А, тийм биш үү, тий. Тийм байна. Минутанд 3 минутанд хэдэн минутанд хэдэн левчик тас. Эрэгтэй хүмүүс. Найзуудаа зогсоосон байна. Ажлынхан ажлынхан. Хүм дутан Сайн юм бэ тий. Аймар яаж Насаараа л эхнэрийнхээ. Энэ тэгээд нэг юм юу л байгаа. За нэг. ингэж Та бол ингэж тавьж чадах уу? Та хоёр. Би чадна шүү дээ. Гэхдээ ингэж чадахгүй. Оо ингэж чадахгүй юм. Ингэж бол тайлахгүй энэ чинь. Аа, энэ тэнгуүтээ нөгөөдүүл нь ингээс ахаад бас гээс зүүгээд байна тий. Six, Тийм, буцаад гэс зүгээ шууд эргэж хараад байгаа юм. three, 2 one. Йоо. За, бас нэг авьяас юм аа. Энэ одоо Гиннест ингэж одоо бүртгүүлээд мөнгө хэдэн төгрөг авах вэ? Хэдийг яасан байх вэ? Хэд нэ чинь? 91. Энэ сая нэг минут явсан уу? Тэгшэл болсон тийм ээ. Минутын дотор 91 хүүхэн цаашаа орчихлоо шүү. Тайлчлаа шүү дээ гэж. 91 хүүхний Тэгээ яаж ингэж нэг гараараа Биш, Гиннест ер нь бүртгүүлэл ер нь хэдэн төгрөг авдгийг мэдэхгүй тэрийг. Мэдэхгүй. Одоо бүртгүүлж явсан юм шиг мэдэхгүй юм даа. Бүртгүүлэх юм бас байхгүй. Би бүртгүүлдэг юм уу чи мөнгө нэр юм болоо. Гэхдээ энэ нөгөө Guinness рекорд дээр чи өстой түмэн юм байд. Хамаахгүй шүү дээ. Гэхдээ юу ч хамаагүй. Тийм. Шүнс хамгийн хол хаях мах Хөөе, болж болно шүү дээ. юугаар орох вэ? Одоо бодоод Чи тасралтгүй хэдэн минут инээж чадахгүй гэдэг юм араа. Солгой инээхээр яа. Ясан аштайхан уруул тэр цаана. Залуу байна. За, энэ эмэгтэй л болох юм байна л даа. Энэ мөн байт юм уу? Байт юм билээ. Бүр Монгол зард юм билээ. Энэ эможиг авчиж бол юм баг. Ohne Schminke, ne? So rein optisch, so. Со мөн хаасан юм шиг. Энэ одоо нөгөө юу лөө? Тийм байна. Хүс сонирхол нь нэг жоохон өөр тийшээ л хүн. Зүгээр ингэ яадаг хүмүүс. Зүгээр яадаг ингээ хүмүүс. Үгүй, Өө энэ чинь Яаж энэ чинь бүр өөр түвшний хүн юм байна. Тийм байна. Өстө хулхины Юу гар байна. болоод байна? Хулхины гар. За энэ өстө холилдуулах юм байна. Аа. Муухай юм бэ. Яаж ингэж явж чадчих чинь? Хөлс бас нь урсаад энэ чинь. Йоо. Тэгээ тэрний өмнө хөдөл мөдөл Ярьж мэрсэн чинь зүгээр ингээд аман хөдөлж явсан. Хийж юм гэсэн чинь цагийн хор, цагийн хор, цагийн хор. Тэгээ цагийн хор. Йоо. Oh my God. Өө тэгээд нэг Аймар зүд ормоор юм байна. Шавшинсан юм байна. Энэ гэхдээ муухан юм байна. Муухай юм байна. Энэ би бүр аймар супер болох юм болов уу гэж. Тэр ам зүгээр ажиллаж байна. Ам зүгээр Зүгээр ажиллаж байна. Өстө муухай юм байна. Аймар шиг кино шиг. Муухай юм байна. Нөгөө хятад мятад чи энэ дээр ингээд нэг юм нааж маагаад ингэж Тейпээр ингэж ингээд Юу гэдэг нэ? Нөө юм зүгээр скотч ингэж. Тийм, арьс татдаг скотч. Энийг ингээд ингээд юм. Зүгээр нөгөө юм наадаг скотч болох юм уу? Үгүй, энэ яагаад аваараад байгаа юм? Йоо. Ингэж болно шүү л гэж үзүүлээд байсан. Тэгээд авмаар. Ингэж зайлгээд байгаа юм шиг. Реакшн хийж байгаа залуу наад талд нь Баярлаад байгаа юм шүү. Йоо, хүү. За та хоёр. За, та хоёр. Шаланга их шиг хоёр. За. За, одоо би тэр Энэ бүгд хэлдэг нь гоён цангаа авч ингээ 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 ингэж авч чадах юм. Ямар амар. Үгүй, нэр нэр нэр. За. За, одоо бид unboxing хийх юм байна. Юу байгаа юм бэ? Unboxing, unboxing хийж. Unbox. За, их шиг хойлоо болоо үзчих. За, авсан юм уу тэгээд өөр Тэрнээс айгаад. Энд чи ямар нэг зарагч юм чи байж та энэ үү? Онгойлголоо шүү. Онгойлгочтой. Оо. Юу юм Бэ бэ? бэ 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 болов хой. Ингээд жоохон хараа байж. Жоохон бах тэгдэг өстэй нүү. За, орой. Тэр нь навчтай нэг эмэгтэйгийнх нь навчгүй нэг эрэгтэй. Аа, Аа за. Наач. Ямар гоё. Хоёулах нь ижилхэн юм уу? За, ийм хараа. За, цаанаасаа за задлаад. Эрэгтэй эмэгтэй нэг нэг л задалж. За, тэгээ цаанаасаа соко задлаад багийнх задлаад тэгээ сайхан. Тэгээ соко задаршихал би бас мэдчих штэ. Би нүдэ нэ байж яа. Аа, тийм үү, дөрвөлээ өөр гинэ. Аа, ямар гоё юм бэ? Наа чи судар байна. Наа чи. Яа, нэрээ судар байна. Багийнхаа хойлоо юм өмнө газрын зураг байгаа юм шиг. Багийн хойлоо сольж идэх үү? Яаж чадаа юм бэ чи? Тэр хэрэг бандгар байна чи. Байж л та, байж л та, ямар гоё юм бэ? Тэмдэглэлийн дэвтэр юм шүү дээ. Оо, наа чи ямар гоё дэвтэр юм те. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм вэ те? Тийм. Harry Potter дээр юм харлаа. Дундад зууны үеийнх шиг. Ямар гоё. Маш нууц. Энэ дээр чи юм бичиж болох юм уу? Ямар гоё юм те. Энийг энэ чи сайн харуулаач. Энэ бүр амар гоё юм шин. Энэ ирмэг мэрмэг юм. Хаанахын яадаг гэдэг. Энэ дахин боловсруулсан цаасаар хийсэн Чи юм болов уу? гэхдээ ажил дээр Яагаад юутай ийм гоё юм бол? Юутай? Хөө яаж мөнгөтэй юм биш гэх. Наа чи юу вэ? Наа чи ямар чимээ юм бэ те? Аль наа чи Гоё юм байна. Хаанах яадаг гэдэг газрын яадаг юм Харин тийм юм ажил байж л та. Чи ямар сүртэй юм бэ? За, хамт харъя л та. Наа чи юм бичсэн байгаа юм уу? Ямар гоё юм бэ? Сая бараг суглаа сугалчуу да. Үргэлжин юуны Үргэлжин креатив гэдэг газраас. Аа. Үргэлжин. Би чи та гэхдээ бүр Супер ма, тий? бичээс бүр тайран сүртэй юм шүү. Наад чи одоо нөгөө нэг ийм аль өгч одоо нөгөө Энэ юу юм бэ? Хүний амьдрал үзээд идэх тийм. Лам нар ингээд нэг юу гардаг. Энэ дээр яах юм? Заагаж үсгэлээс Мэдэхгүй. Найз нь Гэхдээ ийм ажлын бас Groceries дэвтэртэй бол миний дэвтэр яг Тийм маань. Лаг харагдсан юм чи те бэлэн мөнгөний чек мек юм шиг. А за маа. Нөө баярлалаа. Би тэр өөртөө авч байсан тий. Миний яг юу дуусчих миний чинь юм биш үү маа энийг За багийнхаа үзье. Хэвээ гоё юм байна. Ингээд ингээ явах уу? Гөө гөө таных үзье. Үгүй таныхыг үзье за. Тэгэхээр татлаа шүү дээ. За аймар сүртэй. Юу ч байхгүй гэж. А уучлаарай, энэ дотор юм байхгүй байна. Энэ адилхан байна. Гэхдээ арай зузаан юм уу? А таных эрэгтэй хүний дэвтэр биш үү? Аа түлхүүртэй юм биш. юм байна. Багийнх нөр юм байна. За энэ миний доторхыг харъя. Аа эрэгтэйнх нь бас өөр юм байна те. Цаас аймар сүртэй юм. Харин тий яг нэг дахин боловсруулсан Энэ бүр нэг тийм дээр үеих юм шиг тий. Боловсруулсан. Үгүй зүгээр бичгийн цаасан дээр жоохон хар цаас ах юм шиг. Энэ дээр нь юугаа бичээл энэ нь бас их гоё сэтгэлтэй. Цаас дахин боловсруулж үзсэн үү та нар? Энэ одоо жишээлбэл арьс энэ тэрээр байна шүү дээ. Тийм. Хүн бэлэглүүл гоё юм байна. Тийм байна. Тэ? Үгүй гэхдээ ийм одоо би уулзалт муулзалтанд ингээ явбал бас гоё юм байна. Сүртэй харагдах юм шүү. За байж байна. Эндээс. За хэн бэлээ? Үргэлж креатив гэдэг. Үргэлжийн Үргэлжийн креатив. Үнэхээр креатив юм аа. Би ийм дэвтэр бариад явж байгаа юм бол хүн бас намайг сонирхол харах юм байна. Тийм, ямар гоё. байгаа. Энэ чи одоо ямар учиртай хүн юм ямар юм юм. Адилхан тэрийг нь юу гэнэ. Улаан юм байна. Гоё юм аа. Тэгээд хараад байдаг нас те. За аль нь гоё вэ? За нэгэд яг та одоо доторх нь тэгэл ижлэх юм чи те. Юм зүгээр харчи ёо яасан чи бэ гэж доо. Хармаар байна гоё санагдаад байна. Энэ цаас нь ёстой гоё юм аа. Харин Үнэр нь гоё юм. За. Контентуудынхаа юу зохиолыг бичиж байгаа. Гоё юм аа. Тэгээ ер нь өвлүүлнэ энэ дээр ер нь Чинийх арай том social контент бүтээх одоо Ганагийнх дөрвөлжин байгаад юм. Минийх наацсан байх юм шүү. Энэ тэнд авчи нууна нэг 80 90-тэй болж тэрийг гаргаж ирсэн. Аа уг нь хүүхдүүддээ нэг юм үзүүл. Минийх бас арай том юм байна та хэд бодох юм бол. Харин тийм байгаад. Арай том юм. Юу юм бэ? Үгүй арай том дэвтэр юм. Тийм. Йоо, миний нэг. Ганагийнх Оо, миний бүр ийм. Оо, миний юм биш үү? Байж байж. Би үзэн Агаанд хоёул солих юм. Би солиё гэж байна. Ёстой гоё юм аа. Минийх эвгүй юм бэ тий. Зүгээр үзье. Байж байгаа. Оо, нараа. Доторхон тэгтэн цагаан харсан. Гэхдээ хууц нь юу ахаар чи солиулчих болно шүү дээ. Тийм ээ тийм. Наа чи нөгөө зөвхөн хандаагаар бичиж харагдав. Ах нь жоохон олон хүнтэй. Үгүй. Йоо. Минийх эвгүй юм байна. Гэхдээ минийх бас гоё байгаас тээ. Тийм ээ. Та цаас Би нэг хүүхдүүдтэй өвлүүлэх гэж байгаа. Мм гэж гэж. Тэгээ жоохон хүүхдүүд нэг тэгдэг. Найзаа найзаа чинийх хэр юм? Хоёул солих уу найзаа? Тийм тийм. Би миний бичгийн хэм хэв чи ерөөсөө нэг юм юу байгаа шүү дээ. Хадны сүв зураг шиг байж байгаа шүү дээ. За тэгээд тэрийг энэ дээр бичих юм бол хүн ч ойлгохгүй амар юм. Би нээрээ энэ дээр ганцхан монгол чичгээр бичнэ. Аа. Одоо энэ дэвтэр дээр муухай бичсэн сүртэй харагдах юм шүү дээ угаасаа. Тэ. Би харин тэгээд гоё бичвэл худлаа харагдах шүү дээ. Малтаа малтаа цай. Зүүн бичих мэмцгэр гоё бичих юм бол юм шиг худлаа харагдах. За тэгээд за бүгдээрээ барьчих барьчих. Одоо та бариад. Би энэ түлхүүрний цоочтой тэр хүнийг би хайж байна. Аа. Үргэлжин креатив. За энэ юу гэж байгаа юм бэ? Би зөвхөн тэрийг ингээ таард юм уу юу үзэх гэж тэрийг юм аймар юм боддог. За. За. Үргэлжин креатив компани хамт олондоо баярлалаа. Тэгээ бид дөрөв Амбискотын хамт олонд баярлалаа. Тий. Энэ нэвтрүүлэгтээ оролцуулаад энэ гоё бэлэг өгсөнд баярлж байна. Тэгээд Аймар гоё бэлэг. Яг энэ дэвтэр дээр нь бид нар одоо ажлуудаа тэмдэглээд хийгээд энэ гоё дэвтэр дээр бичиж байгаа юм чи улам илүү гоё контентууд гарах байхаа гэж бас. Бядны зүгээс бодож байна. Маш их баярлалаа. Баярлалаа. Цоожны эзнийг хайсаар байна. Йоо. За бүгд маск зүүгээрэй, гараа харьдахаарай. Коронатой үед бичиж байгаа үстэй тий. Энэ цар тахлын үед бүгдээрээ бас нэгэн сэтгэлээр хамтарч энэ муухай өвчний ард гарцгаая. Тэгээ залуучууд бүгдээрээ хариуцлагатай байгаарай. Бид нар бас өөрсдийнхөө хийж байгаа контентууд дундаа аль болох нөгөө нэг залуучуудыгаа уриалсан дэмжсэн сайн зүйл рүү уриалсан иймэрхүү бичлэгүүдийг түлхүү оруулахыг хичээж байгаа. Тэгээд бидний бичлэгийг үздэг, биднийг дагадаг бүх хүмүүс болон энийг үзэж байгаа бүх залуучууд маань бас бүгдээрээ хариуцлагатай байцгаагаарай. Маска зүүе, зайгаа барья, гараа хариуцахыг болж өгөхгүй бол гэрээсээ битгий гараарай. Бид нар нь гараад контент бичлэгүүд хийгээ байжээ. За. За. Ганцхан баяртай гэх үү яг. Ганцхан баяртай. За 1 2 3 ганцхан баяртай. Баяртай. Тэгвэл хэлчихье. За зүгээр л баяртай гэж. За, тэгээ. 1 2 3 Зүгээр л баяртай.